Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Бурхны ажил, бурхны зан чанар ба бурхан өөрөө нэг. Өнөөдөр бид чухал сэдвийн талаар ярилцаж байна. Энэ нь бурхны ажил эхэлснээс хойш одоо болтол хилцэж байгаа сэдв бөгөөд хүн бүрд чухал ач холбогдолтой юм. Өөрөөр хэлбэл энэ нь хүн бүрийн бурханд итгэх итгэлийн явцад гарч ирэх асуудал бөгөөд заавал хөндөх ёстой асуудал юм. Энэ үл маш чухал зайлшгүй асуудал бөгөөд хүндөрлөгтөн өөрийгөө түүнээс салгаж чадахгүй юм. Чухал гэдгийн талаар хэлэхэд бурханд итгэгч хүн бүрийн хувьд хамгийн чухал зүйл юу вэ? Зарим хүмүүс хамгийн чухал зүйл бол бурханы хүслийг ойлгох гэж боддог. Зарим нь илүү их бурханы үгийг идэж уух хамгийн чухал гэдэгт итгэдэг. Зарим нь хамгийн чухал зүйл бол өөрсдийгөө тань мэдэх гэж боддог. Бусд нь хамгийн чухал зүйл бол бурханаар дамжуулан яаж авралыг олохыг, хэрхэн бурханыг дагахыг, хэрхэн бурханы хүслийг биелүүлэхийг мэдэх явдал юм гэж үздэг. Бид өнөөдөр эдгээр бүх асуудлыг хойш тавих болно. Тэгэхээр бид юун тухай хэлэлцэх вэ? Бид бурхны тухай сэдвийг хэлэлцэх болно. Энэ нь хүн бүрд хамгийн чухал сэдв мөн үү? Бурхны тухай сэдвийн агуулга нь юу вэ? Мэдээж энэ сэдвийг бурхны зан чанар, бурхны мөн чанар болон бурхны ажлаас салгаж болохгүй. Иймд өнөөдөр бурхны ажил, бурхны зан чанар болон бурхны өөрийнх нь тухай ярилцъя. Хүн бурханд итгэж эхэлсэн үеэс эхлэн тэрээр бурхны ажил, бурхны зан чанар болон бурхны өөрийнх нь тухай сэдвийг хүндсөөр ирсэн. Бурхны ажлын тухайд гэвэл зарим хүмүүс ингэж хэлэх болно. Бурхны ажил бидэн дээр хийгддэг. Бид үүнийг өдөр бүр мэдэрдэг болохоор бид үүнийг мэдхгүй байх аргагүй юм. Бурхны зан чанарын тухайд гэвэл зарим хүмүүс бурхны зан чанарын тухай сэдв нь бидний бүх амьдралынхаа турш анхаарлаа хандуулан сурах, судлах сэдв тул бид мэддэг байх хэрэгтэй юм гэж хэлэх болно. Бурхны өөрийнх нь хувьд зарим хүмүүс ингэж хэлэх болно. Бурхан өөрөө бидний дагдаг, бидний итгэдэг, бидний ирж хайдаг нэгэн тул бид мөн л түүний тухай мдээгүй байдаггүй. Бүтээлийн цаг үеэс хойш бурхан өөрийн ажлыг хизээч зогсоогоогүй. Энэ зураа тэр өөрийн зан чанарыг өргөлжлүүлэн илэрхийлсэн ба өөрийн үгийг илэрхийлэхдээ янз бүрийн арга зам ашигласан. Үүний зэрэгцээ тэр хүн төрлөختөнд өөрийгөө болон өөрийн мөн чанарыг илэрхийлэхээ мөн өөрийнхөө хүнд хандсан хүсэл болон хүнээс юу шаардаж байгаагаа илэрхийлэхээ хизээч зогсоогоогүй. Иймд шууд утгаараа эдгээр сэдвүүд нь хиндэж харь санагдахгүй юм. Харин өнөөдөр бурхныг дагагчдын хувьд бурхны ажил, бурхны зан чанар болон бурхан өөрөө үнэндээ маш тодорхойгүй зүйл байдаг. Яагаад ийм байна вэ? Хүн бурхны ажлыг мэдрэх үедээ мөн бурхантай холбогдож байгаа ба өөрсдийгөө бурхны зан чанарыг ойлгож байна гэх буюу эсвэл үүний зарим нэг талыг мэдж байна гэж санагддаг. Иймээс хүн бурхны ажил эсвэл бурхны зан чанарын талаар огт мэддэггүй гэж өөрийгөө бодохгүй. Харин хүн бурхныг маш сайн мэддэг ба бурхны тухай маш их зүйл ойлгож байгаа гэж бодно.
гэвч өнөөгийн нөхцөл байдал дээр үндэслэвэл олон хүмүүсийн бурхны тухай ойлголт нь тэдний номоос уншиж байсан зүйлээр, тэдний хувийн туршлагаар, тэдний төсөөллөөр, мөн хамгийн гол нь тэдний өөрсдийн үдээр харсан баримтуудаар хязгаарлагдж байдаг. Энэ бүхэн нь бурхны өөрийнх нь үнэн байдлаас маш хол байдаг. Тэгэхээр энэ хол гэдэг нь хэр хол юм бэ? Магадгүй хүн өөрөө итгэлгүй байгаа. Эсвэл магадгүй хүн баг зэрэг мэдрэмжтэй, баг зэрэг таамаглаж байж болох ч бурхны өөрийнх нь тухайд бол түүний тухай хүний ойлголт нь бурхны өөрийн үнэн байдлын мөн чанараас хэтэрхий хол байдаг. Ийм учраас л бид бурхны ажил, бурхны зан чанар болон бурхан өөрөө гэсэн сэдвийг авч үзэн энэ мэдээллийг системтэйгээр тодорхойгоор хилэлцэх шаарлагтай болж байгаа юм. Үнэн хэрэгтээ бурхны зан чанар нь хүн бүрд нээлттэй нуугдмал биш байдаг. Бурхан хизээж санаатайгаар аливаа хүнээс зайлс хийдэггүй ба хизээж санаатайгаар хүмүүсийг түүнийг мэдэх эсвэл түүнийг ойлгох боломжгүй байхаар нуугдах замыг хайж байгаагүй. Бурхны зан чанар үргэлж нээлттэй байсан бөгөөд үргэлж нээлттэй байдлаар хүн тус бүрд дайралддаг. Бурхны удирдлагын үед Бурхан хүн бүртээ учрах байдлаар өөрийн ажлыг хийдэг. Түүний ажил хүн бүр дээр хийгдэнэ. Тэрээр энэ ажлыг хийхдээ өөрийн зан чанарыг тасралтгүй илчилж, хүн нэг бүрийг өдөрдөн чиглүүлж, хангахдаа өөрийн мөн чанарыг болон түүнд юу байгаа, тэр хэн болохыгоо ашиглаж байдаг. Эрен үе болгонд болон шат бүрд нөхцөл байдал сайн эсвэл муу байгаагаас үл хамааран бурхны зан чанар нь үргэлж хув хүн бүрт нээлттэй байдаг бөгөөд түүний амин тогтмол бөгөөд зогсолтгүйгээр хүн төрлөختний төлөө хүн төрлөختнийг дэмжиж байдагтай адилаар түүний эзэмшил болон оршихуй нь хув хүн бүрт нээлттэй байдаг. Хэдийгээр ийм боловч бурхны зан чанар нь зарим хүний хувьд хаалттай хэвээр байдаг. Яагаад ийм байдаг вэ? Учир нь эдгээр хүмүүс бурхны ажил дотор амьдарч бурхныг дагаж байгаа боловч хизээч бурхныг ойлгохыг оролдоогүй. Бурхныг мэдхийг хүсээгүй бөгөөд тэр байтугай бурханд ойртохыг ч оролдоогүй. Эдгээр хүмүүсийн хувьд бурхны зан чанарыг ойлгоно гэдэг нь тэдний төгсгөл ирж байна гэсэн үг юм. Энэ нь тэднийг бурхны зан чанараар яллаж шүүх гэж байгаа гэсэн үг юм. Иймд эдгээр хүмүүс хизээч бурхныг болон түүний зан чанарыг ойлгохыг хүсэж байгаагүй ба бурхны хүслийн талаарх гүнзгий ойлголт болон мэдлэгт санаарахдаггүй. Тэдэнд зөв хамтын ажиллагаагаар бурхны хүслийг ойлгох санаагүй байдаг. Тэд зөвхөн өөрсдийн хийхийг хүсэж байгаа зүйлсийг цуцалтгүйгээр хийж, түүндээ үрд сэтгэл хангалуун байдаг ба итгэхийг хүсэж байгаа бурхандаа итгэж, зөвхөн тэдний төсөөлөлд оршдог бурхандаа итгэж, тэдний үзэлд оршдог бурхандаа итгэж, тэдний өдөр тутмын амьдралаас салгашгүй бурхандаа итгэдэг. Жинхэнэ бурхны хувьд бол тэд огт тоодохгүй ба түүнийг ойлгох болон түүнд анхаарал хандуулах хүсэлгүй бөгөөд түүнд ойртох санаа бол бүр багтай байдаг. Тэд бурхны илэрхийлсэн үгсийг зөвхөн өөрсдийгөө бүрхэх, өөрсдийгөө хайрцаглахад ашигладаг. Тэдний хувьд энэ нь тэднийг аль хэдийнэ амжилттай итгэгчэд зүрхэн дотроо бурханд итгэдэг хүмүүс болгон хувиргадаг. Тэд зүрхэн дотроо өөрсдийн төсөөлөл, өөрсдийн үзэл болон бүр бурхны тухай
өөрсдийн хувийн тодорхойлолтод хөтлөгддөг. Харин нөгөө талаас жинхэнэ бурхны өөрийнх нь хувьд тэдэнд огт хамаагүй байдаг. Учир нь тэд жинхэнэ бурхныг өөрийг нь ойлгож, бурхны үнэн зан чанарыг ойлгон, бурханд юу байгаа болон бурхан юу болохыг ойлгох юм бол тэдний үйлдэл, тэдний итгэл, тэдний эрэл хайгуул яллагдах болно гэсэн үг юм. Ийм учраас тэд бурхны мөн чанарыг ойлгохыг хүсэхгүй байгаа ба бурхныг илүү сайн ойлгох, бурхны хүслийг илүү сайн ойлгох, бурхны зан чанарыг илүү сайн ойлгохын тулд идэвхтэйгээр хайх эсвэл залбирах дурггүй хүсэхгүй байгаа юм. Тэд бурхныг хиймэл, хоосон, үл баригдах зүйл байгаасай гэж хүсдэг. Тэд бурхныг яг өөрсдийнх нь түүнийг төсөөснөгөө адилаар тэдний бүрэн эрхшээлд байдаг, дуусшгүй нөөцтэй, өргөлж бэлэн байдаг нэгэн байхыг хүсдэг. Тэдэнд бурхны нэгүсэл хэрэгтэй үед тэд бурхныг тэрхүү нэгүсэл нь байхыг хүсдэг. Тэдэнд бурхны ерөөл хэрэгтэй байх үед тэд бурхнаас тэр ерөөл нь байхыг хүсдэг. Тэдэнд асуудал тулгархад тэд бурхнаас тэднийг зоригжуулж тэдний хамгаалтын тор болохыг хүсдэг. Эдгээр хүмүүсийн бурхны тухай мэдлэг нь нэгүсэл болон ерөөлийн хүрээн дотор гацсан байдаг. Бурхны ажил, бурхны зан чанар болон бурхны тухай тэдний ойлголт нь тэдний төсөөлөл болон үгс хоосон сургаалт хөдөөгөр хязгаарлагдж байдаг. Гэвч бурхны зан чанарыг ойлгохыг эрмэлздэг, жинхнээсээ бурхныг өөрийг нь харахыг, үннээсээ бурхны зан чанарыг болон түүнд юу байгаа, тэр юу болохыг ойлгохыг хүсдэг хүмүүс байдаг. Эдгээр хүмүүс нь үнний бодтой байдал болон бурхны авралын араас хөөцөлдөж, бурхны байлдан дагуулалт, аврал, төгс болголтыг бүлээн авахыг эрмэлзэж байдаг. Эдгээр хүмүүс бурхны үгийг уншихад зүрх сэтгэлээ ашигладаг. Мөн тэдэнд зориулан бурхны бэлтгэсэн хүн, тохиолдол, юм бүрийг бичлэн ойлгоход зүрх сэтгэлээ ашигладаг бөгөөд үнэнчээр залбирн ирж хайдаг. Тэдний хамгийн их хүсдэг зүйл бол бурхны хүслийг мэдж, бурхны үнэн зан чанар болон мөн чанарыг ойлгох явдал юм. Ингэснээр тэд бурхныг уурлуулхаа больж, өөрсдийн туршлагаараа бурхны хайр татам байдлыг болон түүний үнэн талыг харах чадвартай болно. Ингэснээр мөн тэдний зүрхэнд жинхэнэ бодит бурхан оршин тогтнох болно. Ингэснээр бурхан тэдний зүрхэнд байраа эзлэн, тэд цаашид төсөөлөл, үзэл, үл баригдах зүйлсийн дунд амьдрахаа болно. Эдгээр хүмүүсийн хувьд бурхны зан чанар болон түүний мөн чанарыг ойлгох тулгымтсан хүсэлтэй байдгийн учир нь бурхны зан чанар болон мөн чанар нь хүн төрлөختний туршлагын альч мөчд хэрэг болж болох тэдний амьдралын туршид амьдралыг тэтгэх зүйл юм. Бурхны зан чанарыг ойлгосны дараа тэд бурхныг илүү хүндэтгэн, бурхны ажилд илүү сайн хамтарч, бурхны хүсэлд илүү анхааралтай байх чадвартай болж, өөрсдийн чадварын хүрээнд үүргээ хамгийн сайнаар гүйцэтгэх болно. Бурхны хандлагад хандах харьцааны тухайд хүмүүс хоёр төрөл байдаг. Эхний хүмүүс нь бурхны зан чанарыг ойлгохыг хүсдэггүй. Тэд бурхны зан чанарыг ойлгохыг, бурхныг өөрийг нь, бурханд юу байгаа болон тэр юу болохыг мэдхийг хүсэж байгаа. Бурхны хүсэлд үнэхээр талархаж байгаа гэж хэлж болох боловч сэтгэлийнхэн гүнд
бурхан гэж байдаггүй байгаасэ гэдэг. Ийм төрлийн хүмүүс байнга бурханд дуулгаргүй байж эсрэг үүсэн. Тэд өөрсдийн зүрх сэтгэлдэх байрны төлөө бурхантай тэнцэлдэж, үргэлж сэжиглэж ирч байтугай бурханы оршин байгааг үгүйсгдэг тул ийм байгаа юм. Тэд бурханы зан чанар эсвэл бодит бурхан өөрөө тэдний зүрх сэтгэлийг эзлэхийг зөвшөөрөх хүсэлгүй юм. Тэд зөвхөн өөрсдийн хүсэл, төсөөлөл болон зэрлэг хүслээл хангаж байна. Тиймээс эдгээр хүмүүс бурханд итгэж, бурханыг дагаж, мөн тэрчлэн түүнд өөрсдийн гэр бүл, ажлын байраа хүртэл өгч чадах боловч тэд муу замдаа төгсгөл болгодоггүй. Зарим нь бүр тахилыг хулгайлах, эсвэл өрн таран хийх буюу хувьдаа бурханыг зүхэж байхад усд нь өөрсдийнхэн тухай дахин дахин гэрчилж, өөрсдийгөө магтаж, бурхантай хүмүүс болон байр суурийн төлөө тэнцэлддэг. Тэд хүмүүсээр өөрийгөө шүтүүлэхийн тулд төрөл бүрийн арга саам хийдэг ба байнга хүмүүсийн сэтгэлийг өөртөө татаж хяналтандан оруулахыг хичээдэг. Зарим нь бүр санаатайгаар хүмүүст өөрсдийгөө бурхан гэж бодогдуулан иймд тэдэнд бурхан шиг хандж болно гэж төөрөгдүүлдэг. Тэд хүмүүст ялзарсан гэдгийг нь өөрсдийгөө ялзарсан ихэмсэг гэдгийг, өөрсдийгөө шүтэх хэрэггүй гэдгийг тэд хичнээнч сайн байсан. Тэр нь бурханы өргөмжлөлийн дагуу явагдаж байгаа ба ямар ч байсан тэд юу хийх учиртайг хизээч хэлэхгүй юм. Тэд эдгээр зүйлсийг яагаад хэлдэггүй вэ? Яагаад гэвэл тэд хүмүүсийн зүрхэндх байр суурийн алдхаас үнэхээр айж байгаа юм. Ийм учраас эдгээр хүмүүс хизээч бурханыг өргөмжлөдөггүй ба тэд хизээч бурханыг ойлгохыг оролдож байгаагүй тул хизээч бурханыг гэрчилдэггүй юм. Тэд түүнийг ойлголгүйгээр бурханыг мэдж чадах уу? Боломжгүй. Иймд бурханы ажил, бурханы зан чанар болон бурхан өөрөө сэдвийн үгс энгийн байж болох боловч хүн болгоны хувьд тэдний утга нь өөр юм. Үргэлж бурханы үгэнд ордоггүй, бурханыг эсэргүүцдэг, бурханд дайсагнсан байдлаар ханддаг хүний хувьд энэ нь ял зэмлэл байх бол үнний бодит байдлыг хайдаг, үргэлж бурханы өмнө ирж бурханы хүслийг хайдаг хүний хувьд усандаа орсон загас мэт байх болно. Иймд та бүгдийн зарим нь бурханы зан чанар, бурханы ажлын талаарх яриаг сонсоод толгой нь өвдөж, зүрх нь эсрэг үүцлэр дүүрч тэдэнд маш эвгүй болдог. Гэвч та нарын дунд дараах байдлаар боддог хүмүүс ч байдаг. Энэ сэдв яг надад хэрэгтэй зүйл байна. Учир нь энэ сэдв надад маш ашигтай. Энэ бол миний амьдралын туршлага дотор байхгүй байж болохгүй хэсэг. Энэ бол хамгийн үндсэн чухал зүйл. Бурханд итгэх итгэлийн үндэс бөгөөд хүндрэлтний хувьд татгалзаж болошгүй зүйл юм. Та нарын бүгдийн чинь хувьд энэ сэдв ойрхон бөгөөд хол, мэдхгүй боловч танил санагдаж магадгүй. Гэхдээ юу ч болсон энэ бол энд сууж байгаа хүн бүрийн сонсох ёстой, мэдэх ёстой бөгөөд ойлгох ёстой сэдв юм. Чи түүнтэй яаж харьцах, чи түүнийг яаж харах, эсвэл чи түүнийг хэрхэн хүлээн авахаас үл хамааран энэ сэдвийн чухал байдлыг орхигдуулж болохгүй юм. Бурхан хүн төрлөختнийг бүтээсэн цагаасаа хойш өөрийн ажлаа хийсээр байгаа. Эхэндээ энэ ажил нь маш энгийн байсан ч гэсэн түүнд бурханы мөн чанарын болон зан чанарын илэрхийлэл агуулагдсан байсан. Одоо тэрээр эхлэлээс энэ цагийг хүртэл
түүнийг дагагч хүн бүрийн хувьд хийсэн тодорхой ажлуудын болон өөрийн үгийг маш ихээр илэрхийлсний асар их хэмжээний улмаас бурхны ажил ихэссэн болохоор бурхны үнэн бий хүн төрлөختнөөс халгалагдсан байна. Мөн тэрээр Библиэлд гарч байгаа цагаас орчин үеийн өдрүүд хүртэл хоёр удаа бие махбод болсон тул бурхны жинхэнэ биеийг харсан хэн байх вэ? Өөрсдийн ойлголтоор үндэслэн бурхны жинхэнэ биеийг харсан хүн байна уу? Байхгүй. Хэн ч бурхныг биеэр нь хараагүй боيو? Бурхны үнэн төрхийг үзээгүй. Энэ бол хүн бүрийн үлэн зөвшөөрдөг зүйл юм. Энэ нь бурхны жинхэнэ бие эсвэл бурхны сүнс нь түүний бүтээсэн Адам, Ева болон түүний хүлээн авсан шудраг Йовыг оролцуулаад бүх хүн төрлөختнөөс нуугдмал байдаг гэсэн үг юм. Тэд нэр хүртэл бурхныг үнэн биеэр нь хараагүй юм. Гэвч бурхан яагаад өөрийн биеийг албаар далдалж байна вэ? Зарим хүмүүс ингэж хэлнэ. Бурхан хүмүүсийг айлгахаасаа эмэж байгаа. Бусд нь ингэж хэлнэ. Хүн бол маш жижиг. Харин бурхан бол маш том учраас бурхан өөрийн жинхэнэ биеийг нуудаг. Хүмүүс бурханыг харж болохгүй бөгөөд эсбөгөөс тэд үхэх болно. Бас ингэж хэлэх хүмүүс ч байна. Бурхан өөрийн ажлыг өдөр бүр өдөрдөн завгүй байдаг. Түүнд хүмүүст өөрийгөө харуулахаар гарч ирэх цаг байдаггүй. Та нар алиндэн ч итгэдэг байсан. Энд надад одоо дүгнэлт байна. Энэ ямар дүгнэлт вэ? Энэ бол бурхан бүр хүмүүст өөрийн жинхэнэ биеийг харуулахыг хүсдэггүй гэсэн үг юм. Хүмүүсээс нуугдмал байх нь бурханы албаар хийдэг зүйл. Өөрөөр хэлбэл бурхан хүмүүст өөрийн жинхэнэ биеийг харуулахгүй байна гэдэг нь түүний санаа юм. Энэ нь одоо бүгдэд тодорхой болно. Хэр бурхан өөрийн биеийг хиндэж үзүүлээгүй юм бол та нар бурхны үнэн бие оршин байдаг гэж бодож байна уу? Тэр оршин байдаг. Мэдээж тэр байдаг. Бурхан биетэр оршин байдаг нь маргашгүй юм. Бурхны үнэн бие хэр том болон тэр ямар байдлаар харагддаг гэх мэтийн хувьд бол эдгээр асуултуудыг хүн төрлөختөн судлах ёстой юу? Үгүй. Хариулт нь сөрөг байна. Хэрв бурхны бие нь бидний судлах хэрэгтэй сэдв биш бол бид ямар асуудлыг авч үзэх вэ? Бурхны зан чанар. Бурхны ажил. Жинхэнэ сэдв рүүгээ орохын өмнө саяхан бид хэлэлцэж байсан руугаа буцацгаая. Бурхан яагаад өөрийн биеэ хизээч хүн төрлөختөнд харуулаагүй вэ? Яагаад бурхан өөрийн биеийг хүн төрөлтнөөс албаар нуудаг вэ? Үүнд зөвхөн ганц л шалтгаан байгаа ба тэр нь эдгээр бүтээгдсэн хүн нь бурхны мянган мянган жилийн ажлын турш байсан боловч бурхны ажлыг, бурхны зан чанарыг, бурхны мөн чанарыг мэддэг ганц ч хүн байхгүй юм. Ийм хүмүүс бурхны нүдэнд түүний эсрэг байдаг ба бурхан өөрийгөө түүнтэй дайсагнаж байгаа хүмүүст харуулдаггүй юм. Энэ бол бурхан хүн төрлөختөнд өөрийн биеэ хизээж харуулаагүй болон яагаад өөрийн биеэ тэднээс халахдгийн сорийн ганц шалтгаан нь юм. Та нар одоо бурхны зан чанарыг мэдж авахын ач холбогдлын талаар ойлгож байна уу? Бурхны удирдлага байсан цагаас эхлэн тэрээр өөрийн ажлыг гүйцэтгэхэд бүх анхаарлаа хандуулсан. Тэднээс өөрийн биеийг халахлсан байгаа хэдий ч тэр үргэлж хүний дэргэд байж тэдэн дээр ажиллаж өөрийн зан чанарыг илэрхийлэн өөрийн мөн чанараар бүх хүн төрлөختнийг чиглүүлэн
өөрийн хүч чадал, өөрийн мэрэгэн ухаан, өөрийн эрх мэдлийн ашиглан хүн бүр дээр ажилласнаар хуулийн эрен үе, нэгүслийн эрен үе болон одоо хаанчлалын эрен үеийг авчирсан юм. Бурхан хүнээс өөрийн биеийг нуудаг боловч түүний зан чанар, түүний оршихуй болон эзэмшил, хүн төрлөختөнд хандах түүний хүсэл нь хүмүүсийн хувьд харж, мэдрэхт нь үргэлж нээлттэй юм. Өөрөөр хэлбэл, хэдийвээр хүн төрлөختөн бурханыг харж, түүнд хүрч чадахгүй боловч хүмүүсийн хүртэж байгаа бурханы зан чанар болон мөн чанар нь бурханы өөрийнх нь илэрхийлэл юм. Энэ үнэн биш гэж үү? Бурхан өөрийн ажлыг ямар аргаар эсвэл аль өнцгөөс нь хийж байгаагаас үл хамааран тэр үргэлж хүмүүст өөрийн жинхэнэ ялхамж чанараараа хандаж, өөрийн хийх ёстой зүйлээ хийж, өөрийн хэлэх ёстой зүйлээ хэлж байдаг. Бурхан ямарч байр суурнаас ярьж байсан, тэрээр гурав дахь тэнгэрт зогсож байсан ч эсвэл махц усанд оршиж бүр энгийн хүн байдлаар байсан ч тэр хүмүүст үргэлж өөрийн бүх зүрхнээсээ, өөрийн бүх оюун ухаанаараа ямар нэг хуурам мэхлэлт, нуун далдлалтгүйгээр ярьдаг. Өөрийн ажлаа явуулж байхдаа бурхан өөрийн үг болон өөрийн зан чанараа илэрхийлж, түүнд юу байгаа болон тэр юу болох талаар ямар нэг тайлбаргүйгээр илэрхийлдэг. Тэр хүн төрлөختнийг өөрийн амь, өөрийн оршихуй болон эзэмшлэр чиглүүлдэг. Ийм байдлаар харагдахгүй, баригдахгүй бурхны удирлаг дор хүн төрлөختний өлгий эрен болох хуулийн эрен үеийг хүн туусан юм. Хуулийн эрен үеийн дараа бурхан эхний удаа мах цустай болсон ба би мах бод бололт нь 33 жил хагас үргэлжилсэн юм. Хүмүүсийн хувьд 33 жил хагас нь урт хугацаа мөн үү? Урт бишээ. Хүний амьдралын хугацаа нь 30 хэдэн жилээс хамаагүй урт байдаг тул энэ нь хүний хувьд нэг их урт цаг хугацаа биш юм. Харин бие махбодтой болсон бурхны хувьд эдгээр 33 жил хагас нь маш урт юм. Тэр бурхны ажил даалгаврыг үүрсэн хүн энгийн хүн болсон. Энэ нь тэр жирийн хүн хийж чадахгүй ажлыг хүлээн авч энгийн хүн төсөвлөж чадахгүй зовлонг төвчих болсон гэсэн үг юм. Тэр ажлаа эхэлснээс эхлээд түүнийг загалмайд хадах хүртлэх нэгүслийн эрен үед байхдаа Эзэн Есүсийн төсвөрлсөн зовлонгийн хэмжээг өнөөдрийн хүмүүс биеэр гэрчилж чадахгүй байж болох ч та нар наад зах нь Библийн түүхээр дамжуулан энэ тухай жаахан бичлэн ойлгож чадах уу? Эдгээр бичигдсэн баримтуудад хичнээн нарийн үчир байгаагаас үл хамааран энэ хугацаанд Бурхны ажил бэрхшээл зовлонгоор дүүрэн байсан юм. Ялзарсан хүний хувьд 33 жил хагас нь урт хугацаа биш ба баг зэрэг зовлон шанал нь том асуудал биш юм. Гэвч ариун өөсөөгүй хүн төрлөختний бүх нүглийг төвчих ёстой бурхны хувьд нүгэлтнүүдтэй хамт идэж, унтаж, амьдрах нь хит их зовлон юм. Тэр бүтээгч бүх зүйлийн эзэн, бүх юмний захирагч атал тэрээр энэ ертөнцид ирж ялзарсан хүмүүсийн дарлал, харгас байдлыг төвчих хэрэгтэй болсон. Хүмүүсийг зовлонгоос аврах өөрийн ажлаа дуусгахын тулд тэрээр хүмүүст буруутгагдаж бүх хүн төрлөختний нүглийг үүрэх ёстой байлаа. Түүний туулсан зовлонгийн хэмжээг жирийн хүн ойлгох болон үнэлэх боломжгүй юм. Энэ зовлон юуг төлөөлдөг вэ?
Энэ нь бурхны хүн төрлөختөнд зориулсан зориулалтыг төлөөлдөг. Энэ нь хүмүүсийг нүглээс золон аврахын тулд өөрийн ажлын энэ шатыг дуусгахын тулд түүний төвтсөн доромжлол үнийг аврахын тулд түүний төлсөн төлөөс юм. Энэ нь хүнийг бурхан загалмаанаас золон аварна гэсэн үг юм. Энэ нь цусаар амиар төлсөн төлөөс ба үүнийг бүтээгдсэн зүйлс төлөх боломжгүй юм. Учир нь тэр бурхны мөн чанарыг агуулж байсан ба бурханд юу байгаа болон бурхан юу болохоор зэвсгэлсэн байсан тул тэр ийм төрлийн зовлонг, ийм төрлийн ажлыг төвчж чадах юм. Энэ нь ямар ч бүтээгдсэн зүйл түүний оронд хийж чадахгүй зүйл юм. Энэ бол бурхны нэгүслийн эрин үед хийсэн ажил ба түүний зан чанарын илчлэл юм. Энэ нь бурханд юу байгаа болон тэр юу болох талаар ямар нэг зүйл илчилж байна уу? Энэ нь хүн төрлөختний мэдэх хэрэгтэй зүйл мөн үү? Тэрхүү эрин үед хүмүүс бурхны үнэн биеийг хараагүй боловч тэд бурхны нүглийн төлөөх тахилыг хүлээн авч загалмайгаас бурхнаар золин аврагдсан. Хүн төрлөختөн бурхны нэгүслийн эрин үед хийсэн ажлын талаар мэдхгүй байж боломгүй боловч энэ үед бурхны илэрхийлсэн зан чанар болон хүслийн талаар мэддэг хүн бий юу? Хүмүүс ердөө л бурхны төрөл бүрийн эрэнд хийсэн ажлын агуулгыг янз бүрийн сувгаар дамжуулан мэддэг, эсвэл бурхныг өөрийн ажлаа хийж байх үеийн бурхантай холбоотой түүхүүдийг л мэддэг. Эдгээр мэдээлэл болон түүхүүд нь ихэнхдээ зүгээр л бурхны тухай мэдээлэл эсвэл домог байдаг ба бурхны зан чанар болон мөн чанартай ямар ч холбоогүй байдаг. Иймд хүмүүс бурхны тухай хідэнч түүх мэддэг байсан тэр нь тэд бурхны зан чанар болон түүний мөн чанарын тухай гүнзгий ойлголт болон мэдлэгтэй гэсэн үг биш юм. Нэгүслийн эрин үед хүмүүс бурхны махан биетэй ойрхон нэгт холбоотой байсан боловч бурхны зан чанар болон бурхны мөн чанарын тухай тэдний мэдлэг нь хуулийн эрин үеийнхтэй адилаар бараг байхгүй байсан юм. Хаанчлалын эрин үед бурхан эхний удаагийнхтайгаа адилаар дахин махан биетэй болсон юм. Ажлынхаа энэ үед бурхан мөн л өөрийн үгээ нээлттэйгээр илэрхийлж, өөрийн хийх ёстой ажлаа хийж, өөртөө юу байгааг болон өөрийгөө юу болохыг илэрхийлж байсан. Үүний зэрэгцээ тэр хүний дуулгар үгий, мунхаг байдлыг үргэлжлүүлэн, тэсвэрлэн тэвчиж байсан. Бурхан ажлын энэ үед ч гэсэн өөрийн зан чанарыг илчилж, өөрийн хүслийг илэрхийлж байгаагүй гэж үү? Иймд хүнийг бүтээснээс эхлээд одоо хүртэл бурхны зан чанар, түүний оршихуй болон эзэмшил, түүний хүсэл нь хүн бүрд үргэлж нээлттэй байсаар ирсэн юм. Бурхан өөрийн мөн чанар, өөрийн зан чанар, эсвэл өөрийн хүслийг хизээч албаар нууж байгаагүй. Энэ бол зүгээр л хүн төрлөختөн бурхны юу хийж байгааг болон түүний хүсэл юу болохыг тоохгүй байгаа хэрэг бөгөөд ийм учраас л бурхны тухай хүний ойлголт ийм өрөвдөлтэй байгаа юм. Өөрөөр хэлбэл бурхан өөрийн үнэн биеийг нуун далдлах зуура тэр хүн төрлөختний дэргэд мөч бүрд байж өөрийн хүсэл, хандлага болон мөн чанарыг үргэлж ил үзүүлж байдаг. Энэ утгаараа бурхны үнэн бий нь хүмүүст нээлттэй байдаг боловч хүний сохор, дуулгаургүй байдлаас болж тэд үргэлж бурхны илрэлтийг харж
харж чадахгүй байдаг. Хэрв тийм юм бол бурхны зан чанарыг болон бурхны өөрийг нь ойлгох нь хүн бүрийн хувьд хялбар байх биш үү? Энэ нь хариулахд маш хэцүү асуулт байна, тийм үү? Та нар үүнийг хялбар гэж хэлж болно. Гэхдээ зарим хүмүүс бурхныг мэдхийг эрэл хийлэх боловч тэд түүнийг үнэхээр мэдж чаддгүй. Эсвэл түүний талаар тодорхой ойлголттой болж чаддгүй. Энэ нь үргэлж бүдэг бадаг тодорхой бус байдаг. Харин та нар энэ нь тийм ч амар биш юм гэж хэлж байвал энэ нь ч бас зөв биш юм. Маш удаан хугацаанд бурхны ажлыг туулсан учир хүн бүр өөрсдийн туршилгаар дамжуулан бурхантай жинхнээр харьцаж байсан байх ёстой. Тэд наад зах нь бурхныг өөрсдийн зүрх сэтгэлд тодорхой хэмжээгээр мэдэрч эсвэл сүнслэг төвшөнд бурхантай өмнө нь тааралдаж мөн тэд наад зах нь бурхны зан чанарын талаар зарим нэг сэтгэл санааны мэдлэгийг олж авсан байх буюу түүний тухай зарим ойлголтыг олж авсан байна. Хүн бурхныг дагаж эхэлснээс одоо хүртэл хүн төрлөختөн хитрхи их зүйл хүлээн авсан боловч хүний муу хев чанар, мунхаглал, тэрслүү байдал болон төрөл бүрийн цаад санаа гэх мэт олон шалтгааны улмаас хүн төрлөختөн мөн үүний хитрхи ихийг нь алдсан. Бурхан хүн төрлөختөнд хангалттай их зүйлийг өгч хөөгүй гэж үү? Бурхан хүнээс өөрийн үнэн биеийг нуудагч тэр түүнд юу байгаа болон тэр юу болохоор тэр ч байтугай өөрийн амиараа тэднийг хангадаг. Хүмүүсийн бурхны тухай мэдлэг нь зөвхөн одоо байгаа шиг байх ёсгүй юм. Ийм учраас би бурхны ажил, бурхны зан чанар болон бурхны өөрийнх нь тухай сэдвээр та бүхэнтэй цаашид нөхөрлөх хэрэгтэй гэж бодож байгаа юм. Бурхны мянган мянган жилийн турш хүнд өгсөн халамж, бодол нь хоосон өнгөрөхгүй байснаар хүн төрлөختөн үнэхээр бурхны тэдэнд хандсан хүслийг ойлгож талархуулах зорилготой юм. Ингэснээр бурхны тухай хүмүүсийн мэдлэг нь шин алхам руу урагшилж чадах юм. Энэ нь мөн бурхныг хүмүүсийн зүрх сэтгэлдэх зөв байранд нь буцааж өөрөөр хэлбэл түүнд шударга ёсыг эргүүлэн өгөх болно.